зөвхөн бүсгүүчүүд биш, эрчүүч бас амтархан уудаг ундаа бол дарс. Дарс үйлдвэрлэх, түүнийг хэрэглэх соёл эртний түүхтэйч монголчууд хэрэглээндээ хэдийнээ оруулжээ. Дарс нь тансаг төдийгүй өн удаан жилийн түүхтэй өөрийн гэсэн хэрэглээний соёлтой юм. Усан үзмээр дарс хийж байсан түүх 10,000 жилийн нэртэйгээс яригдана. Харин дарс уух соёл нь манай эртний 2,000 жилийн нэртэй эртний грекэд үүссэн гэдэг. Эртний түүх дарсны соёлтой хэрэглээ 21-р зуунд дэлхийн нийтэд харин урлаг болон хөгжөөд байна. Монголчуудаа дэлхийн амтыг мэдрүүлж, дарсны тансаг хэрэглээг нэвтрүүлэхэд Worldwide ноён уул Эрдэнэ компани дарсны импортын зах зээлд тэргүүлэх байрыг эзэлж байна. Тэд оруулж ирсэн дарсаа хэрэглэгчдэд шууд хүргэхээс гадна хамгийн соёлтой тансаг хэрэглээг нэвтрүүлэхийг зорж байна. Тиймээс тус компани энэ удаад Монголд дарсны соёлыг нэвтрүүлэхэд хүндэт хэрэглэгчдэд дуртай амтаа олох боломжийг олгодог Wine Diner Party энэ удаад алдарт дарсны их орон болсон Итали дарсыг сонгосон юм. Итали тогоочийн гараар хийсэн үндэснийхэн хоолыг эх орныхын дарстай нь хослуулан хэрэглэхэд хүний биед гайхалтай зогцдгийг энэ арга хэмжээнд ирсэн хүндэт зочид мэдэрч байла. I like the wine, I like the dinner, I like food and basically it's not only fun to be here as part of my job as being the general manager of the Kempinski Hotel Han Palace. So it's always nice to see colleagues and see what other places do. So yeah, very good. Ер нь бол вино гэдэг талаас нь бол би ерөөсө бодж байгаа ч гоо. Тэгээд ингээд орсон чинь маш их сайхан мэдээлэл авлаа. Маш их таашаал, гоё таашаал авлаа. За энэ хорийн арга хэмжээ надад их таалагдлаа. Тий. Их сайхан арга хэмжээ олж ийн. Байны тухай бас жоохон ерөнхий ойлголт өндөртэй боллоо. Энэ тухай бас нэг ойлголт муутай явдаг байсан. Ер нь бол одоо сайн үзээд бас яг тохирох хоол энэ трийг бас дагуулж өгч ээн л да. Тэгээд тийм ер нь хоолтойгоо энэ төр бол идэх юм бол уух юм бол их сайхан байд юм байна. Дарсыг ерөнхийд нь амтлаг хатуу гэж ангилдаг. Дарсны үйлдвэрлэл хэрэглээгээр Франц улс дэлхийд тэргүүлдэг юм. Сонирхолтой Францад зүрхний шигдээс өвчин харьцангуй бага хэд тархалт огт байдаггүй. Мөн Итали бүсгүүчүүд гоо сайхан урт наслалтаараа алдартай. Энэ бүхнийг тед дарс, спагеттиг хүнсэндээ өргөн хэрэглэдэгтэй холбоотой гэдгийг олон орны эрдэмтэд тогтоожээ. Мөн дарс нь чихрийн шижин, цусны даралт, зүрхний өвчин ангаадаг болохыг эрдэмтэд тогтоосон байна. Улаан дарс нь цуснах тосгийг эсэлдүүлснээр холестерин үүсдэг. Хүний биеийн бичил судасыг тэлэх зэрэг сайн талтай болохыг дэлхийн олон орны эрдэмтэд тогтоогод байна. Харин Итали цагаан дарс хүний уушгинд хамгийн сайн гимжилгээ болдог байна. Цагаан дарсыг бол бас монголчууд маань бас түрхүү хэрэглээсэй гэж миний хувьд бас бодж явдаг. Яг гэх юм бол цагаан дарс одоо ялангуяа өвлийн нөхцөл гэх юм бол монголчууд маань аягүй хутаатай орчинд ялангуяа одоо Улаанбаатар хотод бол оршиж тэ амьдч байдаг. Энэ үднээс бол уушгины өвчин тэ одоо хутаанд одоо улмаас болоод тэр ууршиг бас муудах байдал бол ихвээд энэ удаад бол Италийн wine dinner буюу те Итали дарстай оройн цагийг бол манай компани зүгээс зохион байгуулж байгаа. Дараагийн ээлжин гэх юм бол Испани дарстай оройн цаг те тэрнийг бас та бүгдийг бас хүрлсэн ирж энэ хүүчд бас оролцоосаа гэдгийг бол хүсэж байна. Мөн цагаан дарс нь эсийн нөхөн үржгийн чадвар алдагдах буюу удаашгийг зогсоож хор тавдраас үүдэлтэй нас баралтын тоог бууруулдаг болохыг баталжээ. Хүн эрүүл сайхан харагдахын тулд өдөрт 100 грамм улаан дарс сууж байхыг эрдэмтэд мэн зөвлөж байна. Дарс вино хүн төрөлхтөнд дэлхийн өндөр хөгжилтэй улс орны иргэд эрүүл мэндийнхээ төлөө өдөр тутамдаа үргэлж хэрглэж ирсэн билээ. Харин вино нь сүүлийн үеийн монголчуудын хамгийн зөв сонголт, тансаг хэрэглээ болоод байгааг Italian Wine Diner Party-д ирсэн зочдоос харж болохоор байна. За өнөөдөр яг wine гэдэг утгаараа их тансаг, би өөрөө wine их дуртай. Тэгээд яг World Wine-ийн хамт олноос wine-ийн түүхийг маш их гоё мэдэрсэн. Тэгээ өнөөдөр миний энэ World Wine-ийн одоо wine-ийн presentation-ийн үйл ажиллагаанд ингээд оролцсондоо маш их баяртай байна. Дэлхийд алдартай Итали дарсны ертөнцөөр аялах юм оройн зогт би хүрэлцэн ирсэн байна л та. Тэгээд яг үүнийгээ дагаад бас бид тус тухайн орны бас соёлтой танилцж тухайн орны дарсыг яаж хийдэггүй тийм ээ дарс маань өөрөө одоо яаж үйлдвэрлэгдэж бүтээгддэггүй гэх талаар их олон талын зүйлийг бас ойлгож авчихын л та. Тэгээд надад бол жишээлбэл өнөөдөр ирэхэд бол энэ Машеси ди Бароло гэдэг энэ вино надад их таалагдлаа. Энэ бол үнэхээр соёлтой хэрэгтэй шүү тийм ээ. Бид дарсыг яг ойлгож энэ түүхийг нь сонсож дарсныхаа тухай мэдээллийг зөв авч хэрэглэх юм бол дарс бол үнэхээр сайхан хэрэглээ гэж би бас хэлъя гэж бодож байна. Энэ үдэш Итали орны нутаг бүс бүрээ сонгон оруулж ирсэн дарснуудаас амтлан өөрийн дуртай дарсаа сонгож чадсан зочид их байлаа.
Монголчуудын хэрэглээн зөх байр суурийг хэдийнэ эзлэх болсон World Wine ноён уул компани хамт олон энхүү хэрэглэгчдийнхээ дунд уг арга хэмжээг зохион байгуулснараа тэдний цаг завыг маш өр ашигтайгаар өнгөрүүлж ажлын альжаалыг тайлсанд хүндэт зочид энхүү сэтгэл өндөр байна. Тус компани хамт олон дараагийн удаа дарсны их орон болсон алдарт Испан дарсны хэрэглээ ач холбогдлыг мэдрүүлэхээр мөн алдарт Испан дарсны дуртай хамт олох боломжийг олохоор Испан Wine-ер Дани Партиг эрхэмтэн зориулн зохиох гэж байна.